Сайн байцгаана уу? Жүдогийн дэлхийн аваргын хүрэлэн лав жаргалын анх заяа байна. Тогч бас ус шиг үнэ цэнтэй. Бид онцын шаардлагагүй цахилгаан хэрэгслээ салгаж тогоо тохирууллаа. Та ч бас тогоо тохируулж хэрэглээрэй. Жүдогийн залуучдын дэлхийн аварга залуучдын олимпийн мөнгөн медаль тавх сүрмийн зэс рүү орж байна. Та бүхнийгээ тогоо тохируулын аяллыг нэгдэхийг уриалж байна. Зэчин хүчээ хэмнэж торонч хэрэглээнд цэцгээе. Сайн байцгаана уу? Би олон улсын хэмжээний мастер Батдагтахын Эрхэн Баяр байна. Та бидний хэмнэсэн эрчим хүч хаа нэгтээ хэн нэгний амин чухал хэрэгцээг хангана. Эрчим хүчээ хэмнэж их дэлхийгээ хайрлацгаая. Би дэлхийн аваргын хошоо хүрэл медальт Монгол улсын гавьяа тамирчин лавг тогоогийн инхрийлэн байна. За та бүхнийг тогоо тохируулын аянд нэгтийг уриалж байна. Хариуцлагатай иргэн та 17 цагаас 22 цагийн хооронд ашиглаагүй цахилгаан хэрэгслээ унтрааж эрчим хүчээ хэмнээрэй. Жүдо бүхийн үндэсний шишээ ба эрчим хүчний хэмнэлтэй хэрэглээ нэгдэж бай. Та ч бас нэгдээрэй. Зохистой хэрэглэж тогоо тохируулъя.